Монголын ерөнхий сайд оюурд нь халдвар өвчин судлалын үндэсний төвд ажиллаж, хүн амаа дархлаажуулах, вакцин хүлээн авах, хадгалах бэлэн байдалтай танилцлаа. Манай улсын хувьд эхний ээлжинд AstraZeneca, Pfizer вакциныг оруулж ирэхээр төлөвлөсөн халдвар өвчин судлалын үндэсний төв вакцин хүлээн авах бэлтгэл ажиллагаа хангаж, тоног төхөөрөмжөө бэлдсэн байна. Энэ 7 оны сүүлээр вакцины эхний татан авалтыг хийнэ гэж мэдээллээ. Манай улсын хувьд дөрвөн төрлийн вакцины оруулж иргэдэд дархлаажуулахар төлөвлөд байна. Тодруулах юм бол Британи, Швед, Оксфорд их сургуулийн эрдэмтдийн хамтарсан AstraZeneca вакцин, Англи, Германы хамтарсан Pfizer вакцин, Оросын албаоны улсын Sputnik V вакцин, бүгдээрмд хятад ард улсад үйлдвэрлэгдэж байгаа Sinopharm компанийн гурван төрлийн вакциныг оруулж ирэхээр төлөвлөд байна. Өнөөдрийн байдлаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас AstraZeneca вакцинд яаралтай гормоор хэрэглэх зөвшөөрөл олгоод байгаа юм. Манай улс эхний ээлжинд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVAX хөтөлбөрийн хүрээнд AstraZeneca Pfizer вакциныг оруулж ирж 690 мянган гаруй хүний вакцин жуулахаар төлөвлөсөн байна. Хийлээд байгаа Pfizer үйлдвэрлэгчийн одоогийн байдлаар бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яралтай гормоор хэрэглэх жагсаалтанд орсон Comirnaty гэдэг нэртэй энэ вакцин байгаа. Тэгэхээр энэ вакциныг бид нэр тээвэрлэх шаардлага гарвал за тухайн үйлдвэрлэгчээс ирсэн өөрийнх нь термоконтейнер гээд зариултын ийм одоо химээ барьдаг сав байгаа. Энэ савыг ашиглаад хуурам гэсний тусламжтайгаар яг тэр хэмд нь бол хол зам тээвэрлэх боломжтой. Энэ 7 өдрийн сүүлээр манай улсад вакцины эхний татан авалт орж ирнэ гэж мэдээлсэн. Вакцины оруулж ирэх, хадгалах, зөөвөрлөх бүх бэлэн байдлыг хангасан гэж халдвар төвчин судлалын үндэсний төвөөс мэдээлж байна. Тодруулах юм бол манай улсад 3 төвшөнд вакциныг хадгалах тоног төхөөрөмж байдаг. Харин шинээр бүтээгдэж байгаа Pfizer вакцины хувьд хасах 70 хэмт хадгалах зориулттай юм а. Pfizer вакциныг хасах 70 хэмт хадгалах 26 ширхэг хүлдэгч авч бэлэн байдлыг хангасан байна. Ингэснээр манай улс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээгдэж байгаа 3 төрлийн вакциныг хадгалах бүрэн боломж бүрдэж байгаа юм. Гэтэ нэг хүрэгч бол 388 литрийн багтаамжтай буюу одоо вакциныг тунгаар нь хэмжиж хийлвэл 179 мянган хүн тун вакцины нэг юм хүлдэгчэнд бол багтана. Тэгэхээр Монгол улс яг энэ үндэсний төвийн хэмжээнд суурилсан байгаа эдгээр тоног төхөөрөмжөнд бол нэг удаадаа 800 гаруй мянган хүн тун вакциныг авах боломж бол бүрдсэн байгаа. Хүлээж авахаас эхлүүлээд бол хэрэглэгч хүргэх хүртэл хүүтэн хэлхээний тоног төхөөрөмж бол бүрэн хангагдсан. Таталтууд хийх талаар бидний хувьд бол энэ 7 өдөрт багтаж одоо ажиллах шаардлагатай. Аль болохоор бид нар хурдан оруулах ажлыг төдийч нэ бид нар хурдан зохион байгуулж чадна. Энэ хэмжээгээр бид нар одоо эдийн засгаа нээх, энгийн одоо шинэ амьдралын хэв маяг шилжих, бусад улс орнууд манад хүрэлцэн ирдэг болох, хил нээгдэх ийм асуудал руу орно гэж би одоо ойлгоод байна. Улсын хэмжээнд дархлаажуулалтын 548 нэгж байгаа юм а. Дархлаажуулалтыг зай талбай ихтэй агааржуулалт гэрэлтүүлэх сайтай газарт хийх шаардлагатай тул өрхийн эрүүл мэндийн төвөд өөрт хамгийн ойр байрлах сургууль цэцэрлэгийн байрны судалгаа гаргаж түндээ зохион байгуулахар төлөвлөсөн байна. Монгол улсын ерөнхий сайд оюу эрдэн хамгийн ихний вакциныг хийлгэж ард иргэдэд вакцины жуултанд уриална гэдгээ мэдгэцсэн юм а. Хадгалт хамгаалалт хангагдсан гэж үзээд ингээд вакцины жуултын ажлыг үйлчлэлтэй хэлүүлнэ. Нийт тэргуунд одоо манай хүчин бэхжилттэй иргэд замун суур өвчтэй коронавирус халдвар цаг тахал авал хамгийн эрсдэлтэй байгаа бүлгээс эхлэн гэж ойлгож байгаа тийм ээ. Замун одоо эрүүл мэндийн салбарын онцгой байдлын салбарын цагдаагийн албан хаагдтгээд халуун голомтон дээр ажиллаж байгаа хүмүүс эхэлж хийгдэн. За ерхий сайдын хувьд хамгийн ихний том хэлэг нь манай улс хүн амынхаа 60% вакцинж болохоор болсон. Яагаад гэвэл манай улсын нийт хүн амын 63%-ийг 18-аас дээш насныхаа эзэлж байгаа юм аа. Дэлхийд одоохондоо хүүхдэд хийх вакцин эмнэлзүйн шатанд орж ирээгүй байгаа тул хүүхдэд вакцин хийхгүй гэж мэдээлсэн. Вакцин жуулт эхлэхэд иргэд дөрвөн төрлийн вакцинаа сонголт хийж дархлаажуултанд хамрагдах боломжтой юм аа. Мөн нэг хүн 2 удаа вакцин хийж байж дархлаа тогтно гэж халдвар төвчин судлалын үндэсний төвийн дархлаажуултын албанаас мэдээлсэн юм.